Гайлийн тариф, гайлийн татварын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг өнөөдрийн улсын хурлын үдээс өмнөх хуралдаанаар хэлэлцүүллээ. Энэ хуулийн төсөлд үйлдвэрлэгчдийн оруулж ирж байгаа импортын баранд ногдох гайлийн болон нэмэгдсэн өртгийн албан татварыг төлөх хугацааг 2 жил хүртэлх хугацаагаар сунгах эсвэл 2 жилийн хугацаанд хэсэгчлэн төлөх нөхцөлийг бүрдүүлэх юм байна. Гэхдээ зөвхөн улсын чанартай төсөл арга хэмжээ хэрэгжүүлэх мөн хөрөнгө оруулалтын гэрээ байгуулсан хөрөнгө оруулагчийн хилээр оруулж ирж байгаа баранд хамааралтай ажээ. Хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийн үеэр татвартай холбоотой хэдэн асуудлаар гишүүд тодруулах хүссэн нь хөрөнгө оруулалтын тухай хуультайгаа хэрхэн уялдуулахтай холбоотой байв. Мэдээж энэ хөрөнгө оруулалт ихтэй томоохон төсөл хөтөлбөр төр барууны одоо стандарт шаардлага бүхий одоо техник эдийн засгийн үндэслэл патентүүдийг бас худалдаж авдаг. Тэндээс татвар аваад байдаг. Тэгэхээр энийгээ бас бодолцох цаг нь бас болсон баха. Доктор Жуултын гэрчлэгээс аж ахуйн нэгжүүд өнөөдөр энэ жижиг дунд үйлдвэрийн тоногдхөрөвчийн чөлөөлтөөсч гадуур үлдчихэж байгаа. А дахиад нөгөө энэ яг хөрөнгө оруулалтын тухай хууль дээр бидний бүр дэмжих гээд байгаа тэр одоо томд үйлдвэрлэгч нар гэсэн шүү дээ. Дунд одоо хэмжээний үйлдвэрлэгч нар бол яг энэ хөнгөлөлт чөлөөлтийн гадуур үлдчих гээд байна. Энэ хамгийн гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр энэ хөнгөлөлт чөлөөлт бол биш л дээ нөгөө хойшлуулах. Хойшлуулах 2 жилийн хүртэл хугацаагаар хэсэглэн хойшлуулах гэдгийг санал болж ирж байгаа. Нэгс одоо 801 мянгаас 300 сая хүртэлх асуудал яасан бэ гэж. Тэгэхээр энэ дээр тодорхой санал хэрвээ ийм санал гарсан бол хураах л байсан л дээ. Ийм санал бол гараагүй. Тийм учраас ажлын сектор гарсан санал нь өөрөө ер нь бол хөрөнгө оруулалтын гэрээг хязгаарлахаа болий. Харин 500 одоо тэр хүмүүс дээш хөрөнгө оруулалт хийсэн компаниуд байх юм бол хамрагдна гэж ингэж л өргөжүүлсэн байна. Хууль хэрэгжиж эхлэх хугацаа чухал учраас тодорхой хугацаа заасан нь төсвийн банкны хороон дээр 2015 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхлэхээр саналаа нэгтгэсэн юм байна. За харин энэ санал нэгдсэн хуралдаан дээр дэмжигдсэнгүй. Хуулийн хэрэгжилтийг баталсан өдрөөс хэрэгжүүлэх нь зүйтэй хэмээн үзэж, эцсийн хилцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн банкны хороонд шилжүүллээ.